Харж байна уу? Энд тоолж барахааргүй. Чиний над оюун ухаанд чинь тооцож чадхааргүй. Хүн байтугай машин механизмаар ч өргөж дийлж барахааргүй хэмжээний мөнгө байна. Энэ бүх мөнгө чинийх заяа. Зүгээр сайхан зохицоод нэг тийм хамтраад ажиллая л да. Гоё ярилцъя л да. Яа. Та хоёр үтгэхгүй мэн үү? Хүрлээ дарга. Та нартай бололтоо. Энэ мөнгөөр яах ч? Энэ одоо ямар Ван Дамын кино юу? Үтгэхгүй. Би та нарт хэлсэн шүү дээ. Би авилга авдаггүй дарга гэж. Тэгээд тэгээд юу гэж? Яах вэ? Та хоёр шүү дээ. Цаасан дээр мах боловсруулах 200 ажилчинтай үйлдвэр байгуулад улсаас 30 тэрбум төгрөг аваад тэрийг өөрсдийнхөө банк ус руу оруулаад эргэлдүүлсэн те. Одоо тэгээ та хоёрт шүүхийн сандал дээр суух үлдлээ. Ер нь бол гарцгүй боллоо шүү дээ дараа. Хин Та хин суух юм? та суух. Би суух юм уу? Суухгүй юм. Өш. Би хизээч суухгүй тэр сандал дээр чи. Би хий. Чи мэдэхгүй шүү дээ. Би том гэр бүлийн гишүүн. Харин энэ залууд очиод тэр сандал дээр чи суучж магадгүй шүү. Дарга та юу яриад байгаа юм бэ? Миний бороо. Бүх хүчээр нь тэг хүрлээ дарга хуурамчаар хөлцсөн. Гурван яамны тодорхойлолт. Тэр найдвартай зээлдэгч гэдэг байгаа бүгднгийн хүрлээ дарга та зөвхөн хуулаа үстэй. Би одоо энэ залууг анх удаа л харж байна. Энэ байгуулагт сая шалгалтаар ороод ирсэн чи харин юм л болчлоо. Юу яриад байгаа юм бэ? Энэ хүнийг таньж гин үү энэ залууг? Та юу яриад байгаа юм бэ? Хүй! Мөнгө. Бид хоёр чинь энэ байгууллага шалгалтаар явж байгаа хоёр байхгүй юу? Та хоёрын мөнгө үстэй. Би буруу. Ойлгож байна, ойлгож байна. Аянда хуу шүүхийн байгууллага нь үннийг тогтоогод өгнө. Авилга авдаггүй дарга. Инээдмийн уран сайхны кино Univision, Look TV, DD Share.